Үзэгч та бүхэнд хоороо амгалан айлтгая. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр ягмар гарагийн дугаараа эхэлж байна. Эхлээд хөтөлбөрөөр үзүүлэх мэдээллийнхээ товчийг танилцуулъя. Цагийн хүрд хөтөлбөрөө сурагчдын үдийн цай хөтөлбөрийн хэрэгжилтэд ямар байгааг энэ удаа хүндэнэ. 2011 онд мөнгө угаах гэмт хэрэг манай улсад нэг бүртгэгдэж байсан бол энэ оны эхний хагасжилд 26 болж өсжээ. Архангай аймгийн Чулуут сумын сурагчид пианика хөгжимтэй боллоо. Дархан уул Баянхонгор аймгийн Монгол банкны хилтэс 33 кг алт худалдан авчээ. Ангела Меркель Христийн ардчсан холбоо намын даргын албан тушаалаас татгалзахад бэлэн гэдгийг мэдгдлээ. Зүүн хойд Азийн орнуудын засаг захиргааны удирдагчдын дараагийн уулзалт Монгол улсад болно. Эдгээр болоод бусад мэдээллийн дэлгэрэнгүй цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөс дэлгэрүүлэн хүлээн авч үзээрэй. Мөнгө угаахаа гэмт хэрэгтээ тэмцэх асуудал олон улсын эрдэм шинжилгээний хурал өнөөдөр төрийн ордонд болж гадаад дотоодын 400 гаруй төлөөлөл оролцлоо. Манай улсын хувьд энэ төрлийн гэмт хэрэг нэмэгдэх хандлагатай байна. Тухайлбал 2011 онд нэг хэрэг бүртгэгдэж байсан бол энэ оны эхний хагасжилд 26 хэргийг цагдаагийн байгууллага бүртгэж шалгаж байна. Аз номхон далайн бүсийн мөнгө угаахтай тэмцэх байгууллагаас 2016-аас 2017 онд Монгол улсын мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх тогтолцоо үйл ажиллагаанд 2 дахь удаагийн үнэлгээ хийсэн байна. Манай улсын хувьд хангалтгүй дүн авсан. Өөрөөр хэлбэл энэ чиглэлээр цаашаад засч сайжруулах олон асуудал байгааг тодорхойлж байжээ. Төр засгийн бүх чавтны байгууллагууд мөнгө угаах гэмт хэрэгтээ тэмцэх үйл ажиллагааны тогтолцоо хууль эрх зүйн орчныг боловсруулах чиглэлээр урд урдаас илүү хүч анхаарал тавин ажиллаж байна. Энэ хүрээнд 2017 онд мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх үндэсний хөтөлбөр мөн Аз номхон далайн бүсийн мөнгө угаахтай тэмцэх бүлгээс өгсөн зөвлөмжүүдийг хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөөг тус тус батлаж бодлого үйл ажиллагаанд тусган ажиллаж байна. Аз номхон далайн бүс нутгийн энэ чиглэлийн байгууллагатай хамтран ажиллаж зөвлөмжүүдийг хэрэгжүүлэх ажлуудыг зохион байгуулж хамгийн сүүлд 2018 онд ерөнхий сайдын захирамжаар үндэсний зөвлөл байгуулж энэ зөвлөлийг миний бие ахалж төлөөлөлд нь холбогдох хууль хяналтын байгууллага, банк санхүүгийн байгууллага урьж ажиллаж байна. Манай улсын хувьд цагдаагийн байгууллага илрүүлсэн мөнгө угаах гэмт хэрэгээс дурдвал МИАД төрийн өмчит компани албан тушаалтнууд дайны эрсдлийн даатгал нэрээр 7.2 сая долларыг гадаад улсын банкудад шилжүүлж завшсан. Нийгмийн даатгалын шимтгэл төлөхөөс зайлсхийсэн 600 гаруй аж ахуй нэгжид холбогдох 20 тэрбум төгрөгийн хохиролтой хэргийг илрүүлж улсад учирсан 2 тэрбум төгрөгийн хохирлыг нөхөн төлөвлөж байжээ. Сүүлийн үед ийм төрлийн гэмт хэрэг илүү зохион байгуулалтанд орж байна. Үүнд захин орчин, захин мөнгө ашиглах багтаж байгаамаа. Ердөө байлуудын гэмт хэргийг гадаад улсад үйлчээд түүн гэмт хэргийн улмаас олсон орлого мөнгөө Монгол улс руу шилжүүлээ оруулж ирээд гэрээтэй байлуудыг үйлчлэгээ явуулах нэрийдлэр одоо мөнгө угааж байгаа үйлдэлүүд бас байж болзошгүй энэ гэмт иймэрхүү шинжлэх гэмтрүүд байж болзошгүй гэж бид нар авч үзээд байгаа. Монгол банкнаас энэ чиглэлээр бол мэдээлэл гаргаад албан ёсны байр суурь илэрхийлээ яваад байгаа. Тэгээ бид нар бол та бүхэн мэдж байгаа тэр үндэсний төлбөр тооцооны тухай хууль бол гаргасан шүү дээ саяхан их хурлаас баталсан. Тэгээ энэ чиглэлээр ч гэсэн одоо тэр криптовалют, захин мөнгө гэдэг энэ бүх асуудлуудыг бол бид нар өөрсдийнхөө одоо хэмжээнд одоо эхний ээлжинд одоо юу гэдэг дөнгөж ингэж өсөж бий болж байгаа энэ салбарыг багалзуурдаад унгаачихгүй. Тэгтээ бас ингээд одоо цаашдаа бол одоо энэ хөгжил нь яаж явах нь зөв байх нь гэдгийг бол ингээ хараа явж байгаа. Тэгээд зохицуултад мэдээж хэрэг орж ирнэ. Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагын хувьд Монгол улстай хамтран ажиллахдаа өндөр ачаал бүгдэл өгдөг. Мөнгө угаах гэмт хэрэгтээ тэмцэхийн тулд хамгийн түрүүнд энэ чиглэлээрх олон улсын байгууллагуудтай нягт уялдаатай ажиллах нь зүйтэй болов. Жишээлбэл энэ чиглэлээр аль паагчтай бэлтгэж тэдний чадварыг бэхжүүлэх хэрэгтэй гэж харж байна.
Мөнгө угаах гэмт хэрэг суур гэмт хэрэг дээр үндэслэж гардаг. Цагдаагийн байгууллага суур хэргийг ангилахад заллах гэмт хэрэг 30%, хөрөнгө завших, хулгайлах гэмт хэрэг 15%, дээрэмдэх гэмт хэрэг 5%, бусад нь 1-3%-ийг эзэлж байжээ. Цаашид бид ийм төрлийн гэмт хэрэгтэй тэмцэхийн тулд бусад гэмт хэрэгт санхүүгийн мөрдөн шалгах ажиллагаа явуулах шаардлагатайг цагдаагийнхан хэлж байна. Ийм төрлийн гэмт хэрэг нь эргэн та бидний худалдан авах чадвар, цаашлаад улс орны эдийн засгийг гацаах эрсдэл дагуулдаг. Өөрөөр хэлбэл гадны хөрөнгө оруулалт зогсох эрсдэлтэй байдаг байна. Нийгмийн хамгааллын тухай Монгол улс бүгд найрамдах Турк улс хоорондын хилэлцээр сойрхон батлах тухай хуулийн төслийг Монгол улсын засгийн газрын хуралдаанаар хэлэлцэн шийдвэрлсэний дагуу улсын хурлын гишүүн хөтөлбөр нийгмийн хамгааллын сайд чин зөрөг улсын хурлын дарга энх болдод өргөн барилаа. Монгол улсаас бүгд найрамдах Турк улсад ажиллаж амьдарч байгаа болон Туркээс Монголд ажиллаж амьдарч байгаа иргэдийн тоо сүүлийн жилүүдэд нэмэгдэж байгаа тул эдгээр иргэдийн нийгмийн хамгааллын асуудлыг шийдвэрлэх зайлшгүй шаардлага тулгарч байгаа юм. Туркэд амьдарч ажиллаж байх хугацаанд Монгол иргэдэд тэтгэвэр тэтгэмж, эрүүл мэнд үйлдвэрлэлийн осол, мэрэгжлээс шалтгаалх өвчний, ажилгүйдлийн даатгалд даатгуулж, даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмж, эмчилгээ үйлчилгээний төлбөрийг Турк улсын иргэний нэгэн адилаар хуулийн дагуу эдлэх хэрэгтэй боловч тэтгэврийн даатгалд төлсөн шимтгэлэн нутгууцах үедээ буцаан авах, өндөр насанд хүрэх үедээ төлсөн шимтгэлдээ ногдох үс тэтгэвэр тогтоолгох, мэрэгжлээс шалтгаалх өвчний тэтгэвэр авах, нас орвол оршуулгын тэтгэмж авах зохицуулалт байдаггүй юм а. Тиймээс Туркэд ажиллаж амьдарч байгаа монголчуудын нийгмийн баталгааг хангах хуулийн төслийг өнөөдөр өргөн барьлаа. Улсын хурлын эдийн засгийн байнгын хороо өнөөдөр төрөөс мөнгөний бодлогын талаар 2019 онд баримтлах үндсэн чиглэлийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Мөн валютын ханш шатхууны үнийн асуудлаар засгийн газар Монгол банкнд чиглэл өгөх тогтоол баталлаа. Эх оны мөнгөний бодлогыг хэлэлцэх үеэр алт цэвэршүүлэх үйлдвэр байгуулах саналыг судалж шийдвэрлэхийг байнгын орооны гишүүд дэмжсэн юм. Олон улсын жишээт жилд 20 тонноос дээш хэмжээний алт олборлож байгаа тохиолдолд цэвэршүүлэх үйлдвэр байгуулах нь зүйтэй гэж үздэг юм байна. Мөн ипотекийн зээлийг илүү урт хугацаанд доктортой явуулах асуудлыг хүндсэн юм. Би бол ипотекийн зээлийг л урт хугацаанд доктортой өргөжлүүлэх юм гэж ойлгоод байгаа. Хэрэгжүүлэх боломжтой тогтолцоо гэхлээр дахиад шинээр одоо бас нэг хувь дээр өөр одоогийн байга нь бол болохгүй байгаа юм байна гэх. Тэгээ шинээр өөр тийм хувьдвар ч юм уу гаргаж ирэх чинь шуучигтай дээ шүү дээ. Би бол ипотекийн зээлийн урт хугацаанд тогтвортой үргэлжлүүлэх гэдэг томьёолоор явбал илүү ойлгомжтой, илүү тодорхой юм байна гэсэн ийм л бодолтой байна. За өнөөдөр манад орон сууцны ипотек ямар байж зөвхөн шинээр баригдсан орон сууцсан дээр яваад байгаа. Бид нар одоо энэ хашаандаа сайхан амьдрий тоглог хашаа гэдэг зөндөө олон хөтөлбөрүүд хэрэгжүүлж байгаа. Нэгдүгээр, хоёрдугаарт 2018 оны төсөв, 19 оны төсвүүдэд сүүлийн үед энэ гэрийн хороолд инженерийн шугамжуулжийг татах ажил бол нэлээд эрчимтэй сайн явагдаж байгаа. Хөгжлийн бодлогыг барьж байдаг газаргүйгээр улс орон хөгжихгүй. Макро эдийн засаг санхүүгийн асуудлыг иж бүрнээр нь хардаг байгууллага хэрэгтэйг байнгын хорооны гишүүд хүндсэн юм. Бид хэрэгтэй хэрэггүй юмдаар маш их зардал гараад өгдөг мөртлөөс гарцаахгүй хөгжлийн бодлогыг дунд нь барьж авдаг юм газаргүйгээр ерөөс улс орон хөгжиж чадахгүй гэдэг нь бол одоо нөгөө биднүүсийг либерал замбраагүй явуулсан хүмүүс чи эргээд биднүүсийг төлөвлөгөөтэй болооч хөгжлийн бодлоготой болооч хөгжлийн асуудал хариуцсан одоо яам тамгын газар юм уу эсвэл тийм томоохон одоо байгууллагатай болооч юм чиглэл өгöd байгаа юм. Тийм учраас би энэ дээр байнгын орооны тогтоол бол бас бид янз янзаар сууж байгаа нэлээд засаж залруулаад нэлээд ажиллаж суусан юм а. Монгол банк шатхууны үнийг докторжуулах боломж байгаа эсхийг байнгын орооны гишүүд тодруулсан юм а. Тэрэндээ доктортой байдал дээр бол бас нэг одоо тэр компаниуд нь яг шууд мөнгөний өгдөг юм ахэд тэр Орос руу шууд төлбөр тооцооргууд хийгээд үнийг барьж яхад тийм боломжууд нь тэр өмнө тэгж явж ирж ирсэн байлээ. Тийм боломж байгаа юу гэдгийг би Монгол банкнаас зориухоор асуух гэдэг. Тэгэхгүй бол эрдэсөө уул уурхай яамныхан бол одоо бид нар болоод чадахгүй үн барьж чадахгүй юм яриад байгаа шүү дээ. Олон улсын валютын сангийн хөтөлбөрт одоо ингээд ороод явж байна. Тэр хөтөлбөрөөс тавигдаж байгаа нэг үндсэн шаардлага бол Монгол банк төсвийн шинжтэй үйл ажиллагаа явуулахаа зогсоох ёстой гэдэг ийм шаардлага тавьж байгаа.
Үн докторжуулах хөтөлбөрт аудит хийсэн тайлан энэ 7 хоногт бэлэн болно. Үүнийг эдийн засгийн байнгын хороонд танилцуулах юм байна. Монгол банк төсвийн шинжтэй үйл ажиллагаа явуулахыг зогсоо гэдэг шаардлагыг олон улсын байгууллагаас өгч байгаа. За валютын ханш, бензин, шатхууны үнийн асуудлаар засгийн газар Монгол банкнд чиглэл өгөх тухай байнгын хорооны тогтоолын төсөлд гишүүдийн саналыг тусгах юм а. Уг санал 100% дэмжигдэж байна. 2018 оны 11-р сарын 7-ны өдөр болох үндсэн хуулийн цэцгийн дунд суудлын хуралдаанаар улсын дээд шүүхийн хүсэлтийн дагуу үүссэн маргааныг хянан хэлэлцэнэ. Улсын дээд шүүх захиргааны ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, захиргааны хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн зарим заалт үндсэн хуульд зөрчсөн эсхийг тогтоолохыг хүссэн байна. Тухайлбал захиргааны хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулинд шүүх гомдол хянан шийдвэрлэх ажиллагааны явцад нэмэлт нотлох баримтад цуглуулахгүй гэж заасан нь үндсэн хууль зөрчсөн эсхийг үндсэн хуулийн цэц хянан хэлэлцэх юм байна. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөр энэ 7 хоногт үдийн цай хөтөлбөрийн хүрээнд цуврал сурвалжлага бэлтгэн үзэгчдэд хүргэж байгаа. Өчигдөр бид үдийн цайнд хүүхдүүд хэрхэн хордож байсныг баримтсөхөн үзүүлсэн. Харин энэ удаад үдийн цай хөтөлбөрт хийсэн хяналт шалгалтаар ямар зөрчил илэрв гэдгийг хөндөж байна. Мэргэжлийн хяналтын улсын байцаагчид ерөнхий боловсролын сургуулийн 129 хоолны газар хүүхдийн хоол цайг ямар орчинд хэрхэн бэлтгэж байгааг шалгасан байна. Баянгол дүүргийн шинэ эхлэл лаборатори сургууль гэхэд хүнсний ногоо, махсүү, бэлэн хоол зэргийг зориултын бус газар хадгалж байжээ. Энэ тохиолдолд хүнсний бүтээгдэхүүн амархан муудаж хүүхэд хордох эрсдэл үүсэж байгаа юм. Яг ийм стандарт бус орчинд хүүхдийн үдийн цайг бэлдэж байгаа 46 сургууль байгааг шалгалтаар илрүүлжээ. Хүнсний бүтээгдэхүүн аюулгүй байдлын тухай 6-гийн 5 дээр мах, сүүний үйлдвэр, за дээрээс хүүхдийн сүүн тижэл болно. Ийм хүүхдийн одоо хоол тэжилтэй холбоотой юм газрууд дээр бол мэргэжлийн хэлтийн байгууллагын дүгнэлт гаргасан байх ёстой. Гэтэл одоо саяны ийм явцад бол зарим хэдэн сургуулиуд бол мэргэжлийн хэлтийн байгууллагын дүгнэлт гаргуулаа байна гэсэн дүнтэй гарсан байж байгаа. Энэ яг юутай холбоотой гэхээр тухайн одоо тэр ажлын байрны шаардлага хангахгүй зориултын бус гэдэг бид нар яриад нь шүү дээ 35.7% зориултын бус ажлын байртай. Эдгээр газрууд маань шаардлага хангахгүй учраас манай мэргэжлийн хэлтийн байгууллагаас дүгнэлт гаргаж өгөхгүй байгаа юм. Сургуулийн цайны газрууд мэргэжлийн бус хүнээр хүүхдийн хоол цайг хийлгэж байгаа нь өөрөө ноцтой зөрчил гэдгийг улсын байцаагчид хэлж байна. Цаашид хүүхдийн хоолны цэс гаргах тусгай хоол зүйч байх ёстой. Хяналт шалгалтаар Баянзүрх дүүргийн 53, Чингэлтэй дүүргийн 5, 37 дугаар сургууль хаяг шошгоны зөрчилтэй хоол амтлагч хүүхдийн хоолнд хэрглэж байжээ. Зүгээр одоо нийтийн үйлчлэгдээ цайны газар ажиллуулж исэн, тоогооч хийж исэн ч гэдэг юм уу. Тиймэрхүү хүмүүс бол ажиллуулж байгаа нь одоо энэ тал дээр бол бас яг учир дутагдaltaй байна. Яг бага насны хүүхэд гэдэг маань бол одоо бие физиологийн хувьд маш эмзэг тийм ээ. Амархан юмнаас одоо хордох гэх юм уу тийм ээ. Энэ тал дээрээ бол одоо насанд хүрсэн хүмүүстэй харьцуулахад бол өөр байдаг. Төрийн өмчийн 120 сургуулиас ийхүү үдийн цайтай холбоотой 847 зөрчил илэрчээ. Нийт зөрчлийн 53%-ийг газар дээр нь арилгуулсан, харин зөрчлийн тухай хуулиар 14 хуулийн этгээдэд 9 сая 400 төгрөгийн торгуул ногдуулсан байна. Ерөнхий боловсролын сургуулийн дийлэнх нь хүүхдийн хоол цайг бэлтгэх зориултын цайны газаргүй, мэргэжлийн тоогоочгүй байгаа нь хүүхдийн үдийн цай хоол биш хор болох эрсдэл ойрхон байгааг шалгалтын дүн харуулж байна. Тусгай хөтөлбөр батлан гаргаж төсөв зарцуулдаг бага ангийнхны хоолны чанар стандарт ийм байна. Гэтэл ээж аваасаа хоолны мөнгө авч өдрийг өнгөрөөж байгаа дунд ахлах ангийнхны хооллолтын асуудалч тийм сайн өдөр зураг харагдаж байна. Мөнгө өгч хөлөл болчихно гэж бодтол сургууль орчинд эрүүл хүнс тун ховорхон байна. Бид өнөөдөр бас 6-аас 12 дугаар ангийнхан хэрхэн хооллож байгаа бодит нөхцөл байдлыг сурвалжилсан юм. Хичээл завсарлаа. Багангийн сурагчид угааж цэвэрлсэн аяга гаргаж бэлдэнэ. Харин ахлах дундийнхны хувьд дийлэнх нь гадагшааг үлдэнэ. Мантон бууз, хуушуур, ороомог, пиршгийг сургуулийн хоолны газар ойролцох дэлгүүрээс хаанаас нь ч авах боломжтой учраас сонголт хийх гэж тэд удахгүй. Контог ер нь бол ихэнхдээ ороомог будаатай ураг.
Тэгэл өшөө амтчин чихэртэн гэвэл уус ундаа тэгэл контак. Сүүлдээ хэрэг авсан ирж байна. Ер нь барыг өдөр болгодог. Хэрэг авчид. Юутай идэх үү? Гэж. Гэхдээ яг нөгөө нэг хоолны газар болохоор гэж өвтэй. Тэгээ энд болохоор гэж өв байдаг. Би тэгэл заримдаа тэгээ бодоотой ургал авчихдээ шүү дээ. Дэлгүүр орно. Тэгэл контак. Нэг ч өдөр оромог, хоёр дахь өдөр бодоотой урга. Тэгэл ер нь оромог бодоотой ургал авчихдээ шүү дээ. Оромог будаатай хураг, оромог будаатай хураг. Энэ бол 7 дугаар ангийн нэгэн сурагчийн хичээлтэй өдрүүдийнх нь хоолны цэс гэж хэлж болно. Гэхдээ энэ хоолны цэс аав ээжийн өгсөн мөнгнөөс бас шууд хамаарна. Өдөрт бол дунджаар бол 1000 төгрөг л өгдөг л тоо. Харин гоондс нэг оромог л авчихдээ өдөрт бол. Тэгэл тараал хатлаг харч юм цаагаад шүү дээ. Тэгэл томд нэг 3-аас 3-5 энэ өдөрт тэгэж л. Заримдаа өгөхгүй л дээ. Тэгэл зарим цуглуулал хийчихдээ. Надад өгсөн мөнгөнд чи юу авч идэж байгаа гол нь мэд байгаа ойр орчинд байгаа юм хэлээд шүү дээ. Тэгээ 90 ширхэл бол гэдэг шүү дээ. Шөлтөө олмол эдийг бол тэр чинь багадаа нэг хоол нь 3500-аас тэгээ багаар жижиг нэмж өгөхөр болж шүү дээ. Тэр их чадахгүй шүү дээ. Басан тэр 1000 ч юм уу 2000-т чинь тохирсон ер нь эрүүл мэндийг хангасан бүтээгдэхүүн байхгүй байгаа шүү дээ. Тэгээд доороо ижил нөгөө пришгэ авдаг ч юм уу. Пришгэ ч одоо их олон удаа чандсан. Одоо бол монголчууд чинь дэлхийд ходоодны хор тавдар, ходоодны нас оролтоор нь тэргүүлж шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр тэр магадгүй нэг одоо суурийн тавиал өчөж байгаа шүү дээ. Одоод нь өнөөдөр өвдөхгүй ч хожимо хүнд өвчний суурь болох хүнсийг өдөр бүр эд өсч хөгжиж байгаа насныхан идэж байна. Сургууль орчимд тэдэнд хооллох боломж энэ дэлгүүрүүдээс өөр байхгүй гэхэд бараг хэлцэхгүй. Байгууллага ерөөсөө зүгээр юм лангуун дотор хадгалж байгаа зөрчил байна. За тэгээд энэ хуушуур бэршгийн энэ хуушуурыг бол ер нь энэ тухайн энэ одоо хуушуурын халуун боловсруулалтанд орсон хоолыг стандартын шаардлага хангасан орчинд яг нэг хөргөж тондох төгрөмжээр хангагдсан орчинд 2 цаг буюу 2 цаг хүртэл хадгалах тийм хадгалж худалдаалах тийм стандарттай байдаг. Шарсан хуурсан хуушуур оромог тэргүүтнээс гадна дэлгүүрийн лангуугаар зарагдаж байгаа баталгаа муутай хүнсээс өөр ахлах дунд ангийнханд сонголт алгаа. Нөхцөл байдал өнөөдөр ийм байна. Монгол банкнаас дархан болон Баян-Хонгор аймгийн Монгол банкны хилтэс нийт 33 кг алт туш ажээ. Тодруулбал дархан бол дэх хилтэс 25.6 кг, Баян-Хонгор дэх салбар 7.4 кг алт тушаасан байна. Алт тушаалт нэмэгдэх болсныг дархан болон Баян-Хонгор аймагт сорьцсон шинэ лаборатори нээсэн нь үр дүнгээ өгч байгаа юм а. Цаашид Монгол банкнаас алтны сорьцсон лаборатори байгуулахаар судалж байгаа юм. Өнгөрсөн 9 дугаар сарын байдлаар Монгол банк нийтдээ 14.3 тонн алтыг худалдан аваад байгаа юм а. Нээлттэй нийгэм хүрээлэнгээс Монгол улсын 2019 оны төсвийн зарлагын төлөвлөлт уулзалт хэлэлцүүлэг зохион байгууллаа. Энэ үеэр судлаачид эх оны төсвийн зарлагыг наривчлан судалж өөрсдийн санал дүгнэлтийг танилцуулсан юм а. Эх онд төсвийн зарлагыг 11.6 их найт төгрөгөөр тооцсон. Энэ нь 2018 оны төсөвтэй харьцуулахад 20%-аар өссөн үзүүлэлт юм а. Тэр дундаа хөрөнгө оруулалтын зардлыг 60%-аар өсгсөн. Энэ нь эх онд сургууль цэцэрлэг бүтээн байгуулалтын ажилд ихээхэн анхаарал хандуулсантай холбоотой. Харин судлаачдын хувьд эх онд хийгдэх бүтээн байгуулалтын ажлын 3/1 нь он дамжих хөрөнгө оруулалт байгаа учраас энэ асуудалд анхаарах хэрэгтэйг онцолж байна. Онц дамжих тусам одоо бас төсөв төртгөн өөрчлөгдөд нэмэгдээд явцдаг тийм эрсдлүүд гардаг. За тэгээ төлөвлөжснөөс илүү олон жил ингээд он дамжих бас эрсдлүүд гардаг тий. Тэр өмнөх жилүүдийн төслүүд дээр юм одоо байдал ажиглагдчихсэн учраас одоо ном дамжих төсөл арга хэмжээнүүд дээр нэлээд сайн одоо хяналттай байх хэрэгтэй холбоо гэж бодож байна. Эх оны төсөвт агаарын бохирлыг бууруулахад 140 гаруй тэрбум төгрөг зарцуулахар төлөвлөсөн. Энэ хүрээнд гэр хорооллын айл өрхүүдийн шөнийн захилгаан тарифын хөнгөлөлт, яндангийн шүүлтүүр, уурын зууханд фильтр тавих, сайжруулсан түлшин татаас олгох зэрэг үндсэн 4 ажлыг хийхээр тооцоод байгаа юм а. Эх онд энэ мэт богино хугацаанд хэрэгжүүлж болох үе ажлыг хэрэгжүүлснээр агаарын бохирлыг 25%-аар бууруулах зорилтыг салбар яам нь тавиад байна. Харин урт хугацаанд дэд бүтэц болон гэр хорооллын иргэдэг орон сууцжуулах нь агаарын бохирлыг бууруулах нэг гарц гэдгийг судлаачид хэлж байна.
Энэ дээр зөвхөн нэг сонирхолтой юм харахад агаарын мөхрөлийг бууруулах чиглэлээр гадны 23 төсөл хөтөлбөр хэрэгжиж байгаа гадаадын зээл тусламжийн нийтдээ 1.7 тэрбум төгрөгийн долларын төсөв төртөгтэй. За энэ эх жил бол 204 тэрбум төгрөгийнхэн төслийг хэрэгжинэ. За энэ төсөл хөтөлбөрүүд бол ихэнх нь дандаа гэр хорооллын дэд бүтцийг сайжруулах, орон сууцны төсөл хэрэгжүүлэх, за гэр хорооллын одоо байгаа нөхцөлийг сайжруулах, хөгжүүлэх чиглэлээр хэрэгжиж байгаа. Эндээс харах юм бол ер нь урт хугацаанд бол бид нар гэр хорооллын дэд бүтцийг сайжруулах чиглэлээр явах ёстой. Нээлттэй нийгэм форумоос зохион байгуулсан хэлэлцүүлэгт олон нийт эдийн засагт судлаачид оролцож өөрсдийн санал бодлоо солилцлоо. Эдийн засгийн өсөлттэй холбоотойгоор 2019 оны төсвийг эргээр төсөөлж, орлого зарлагыг нэмэгдүүлж тооцсон. Гэхдээ зарлага аль болох танаж, зарцуулалтанд хяналт тавих хэрэгтэйг судлаачид онцолж байсан юм а. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаагаар 2009 онд томоогийн А хүрээний вирусын улмаас 400 мянга гаруй хүн нас барсан байна. Энэ мэт болзошгүй халдвар төвчний үед бэлэн байдлыг хангаж ажиллах нь чухал байдаг. Тиймээс томоогийн тахлын үед бэлэн байдалд сэтвтэй дасгал сургуулилтыг мэргэжлийн байгууллагуудын дунд явуулсан байна. 2009 онд гарсан томоогийн цар тахлын дараа олон улсын эрүүл мэндийн дүрм 2005 хэрэгжилтийг үнэлэх хороо бий болсон байна. Тэд дэлхийн нийт томоогийн цар тахал түүнтэй зэрэгцэх нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдалд хангалттай бэлтгэгдээгүй байна гэж дүгнжээ. Энэ байдалд салбар хоорондын мэдээлэл солилцох хамтын ажиллагааг нэгдсэн нэг удирдлагаар хангаж ажиллах нь аливаа халдварт өвчлөлийн тархалтыг бууруулах, урьдчилан сэргийлэх боломжтой гэж харсан байна. Тиймээс мэргэжлийн байгууллагуудын уялдаа холбоог сайжруулах бэлэн байдлыг хангахад энэ удаагийн сургалтын ач холбогдол нөлөөлнө гэж байна. Нэг програм, нэг энэ компьютерийн сүлжээ биднийг холбоод өгсөн. Зөвхөн Улаанбаатар хотод байгаа энэ төв байгууллагууд холбогдоод зогсохгүй орон нутгийнхан одоо холбогдсон. Тэгэхээр төвшөндөө ингээд ажиллаад мөн адилхан мэдээ аваад явчихна. Тэгэхгүй зарим нь хуучин бол онцгой байдлыг мэдээлэл өгөөд ингэдэг. Тэгэн гутал өөр газар мал эмнэлэг дээр очиад авахлаар тэр мэдээ зүрх ч юм уу энэ дээр ингээд хүмүүс одоо юу яадаг штэ сандралдаад ирдэг. Тийм юм байхгүй. Ийм маягаар зохион байгуулахыг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага шаардж байгаа. Онцгой байдлын ерхий газар альваа гамшиггүй үед бэлэн байдлыг ханган олон нийтэд зарлан мэдээлэх шуурхай арга хэмжээ авах чиглэлд гол үүргийг гүйцэтгэж ажилладаг. Энэ чиг үүргийнхээ дагуу томоогийн цар тахлын үед бусад мэргэжлийн байгууллагуудтайгаа нэгдсэн ойлголт мэдээлэлтэй ажиллах нь чухал байгаа учраас өнөөдрийн сургалтанд гол үүргийг хүлээж авлаа. Яг энэ цар тахлын үед ажиллах боломжтой туршиж үзэх тийм ээ ширээний дасгал сургуулийг бас зохион байгуулж байгаа нас үр дүнтэй байгууллагуудын харилцаа ажиллагаа зохион байгуулалт үйл ажиллагааны дарааллыг тодтогч гэсэн ийм дадлага сургууль болж байна. Үр дүнтэй ийм сургууль болж байна. Энэ удаагийн сургалтанд мэргэжлийн 10 орчим байгууллага орон нутгийн эрүүл мэндийн газар бүсийн онцлог эмчилгээний төвөд хамрагдсан. Сургалтын үеэр зарим төлөөлөлтөд онлайнаар холбогдсон томоогийн цар тахлын үед бэлэн байдлыг хангах чиглэлд хэрхэн анхаарч ажиллах, хариу арга хэмжээг хэрхэн авах талаар зааж байсан юм а. Сургалт 2 өдөр үргэлжилнэ. Япон улсын анагаах ухаан нийгмийн халамжийн олон улсын их сургууль Монгол оюутнуудад тэтгэлэг олгохоор боллоо. Энэ хүрээнд өнөөдөр боловсрол соёл шинжлэх ухаан спортын яам тус сургуулийн төлөөлөлтөд харилцан ойлголцлын санам жишээг байгуулсан юм. Ингэснээр анагаахын чиглэлээр жил бүр 10 оюутан Япон улсад хувийн тэтгэлгээр суралцах боломж бүрдэх юм а. Энэхүү санамж бичгийг байгуулснаар сувилгын физик эмчилгээ, хөдөлгөөн, засал, хэл, сонсгол, хараа зүй, эм зүй зэрэг 9 мэргэжлийн чиглэлээр эх 5 жилийн хугацаанд жил бүр 10 хүртэлх Монгол оюутныг Япон улсын анагаах ухаан нийгмийн халамжийн олон улсын их сургуульд суралцуулах юм а. Ингэхдээ сургалтын төлбөр амжиргааны зардлыг Японы тал бүрэн хариуцах юм байна. Манай сургууль өнөөхөр 23 мянга гаруй чадварлаг мэргэжилтэн бэлтгэсэн. Энэ удаад Монгол улсыг Аз дахь хамтын ажиллагаатай орнуудын нэг гэж үзэн анагаахын салбарын мэргэжилтнүүдийг сургах замаар Монголын анагаах ухааны салбарын хөгжилд хувь нэмрээ оруулахыг зорж байна. Эх 5 жилд хэрэгжих 100% тэтгэлэгтэй энэхүү хөтөлбөрийг Аз номхон далайн орнуудын хадагтай нарын наримжлын нийгэмдгийн дэмжлэгтэйгээр хэрэгжүүлэх хүссэндээ таатай байна. Манай улс хөдөлгөөн, хэл, сонсгол заслын чиглэлээр боловсон хүчнийг дотооддоо бэлтгэдэггүй. Тиймээс энэ удаад Япон улсад дээрх мэргэжилтнүүдийг бэлтгэж байгаа нь энэ салбарт оруулж байгаа томоохон хөрөнгө оруулалт гэдгийг талууд онцолж байна. Япон улсын засгийн газрын буцалтгүй тусламжийн хүрээнд Монгол улсад жил хүрэхгүй хугацааны дараа Японы менежменттэй эмнэлгийг бид хүлээж авах гэж байгаа. Тэгэхээр өнөөдрийн энэ гэрээ бол энэ эмнэлэгт ажиллах хүмүүсийг нэг талдаа бэлтгэхэд маш том дөрвтэй зүйл болно. Маш нарийн мэргэжлийн эмч нарыг
нарийн мэрэгжлийн мэрэгжилтнүүдийг энэ одоо гэрээний үр дүнд бол бэлтгэж Монгол улс хүлээж авах юм аа. Эх оноос зарлагдах энэ тэтгэлэгт хамрагдах хүүхдүүдийн ерөнхий боловсролын сургуулийн голчтон, Японы хэлний дундаас дээш мэдлэг, хим физикийн хичээлийн дүн зэргийг гол үзүүлэлт болгох юм байна. Тэтгэлгийг боловсрол соёлын шинжлэх ухааны яамнаас албан ёсоор олон нийтэд зарлана. Энэ тэтгэлэгт Японы талаас нийтдээ 4.1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийхээр тооцжээ. Архангай аймгийн Чулууц сумын багчууд Японы хүүхдүүд хичээлдээ хэрэгэлдэг пианика хөгжимтэй боллоо. Энэ хөгжмийг сурснаар багангийн сурагчдын сурах идэвх дээшилж хүүхдийн ой ухаан сэргэнэ гэдгийг Япон багш нар нь хэлж байна. Архангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал төлөөлөгчөөр сонгогдсон ажиллаж байгаа отхон жаргалын санаачилгаар Японы ахмад багш Сато Сицука бага насны хүүхдүүдэд пианика хөгжмийг хичээл зааж 20 ширхэг эндүрлийн хөгжмийг тус сургуульд бэлгэллээ. Нэг дуу тоглож сурлаа гэхэл нөгөө дууга хүүхдүүд улам одоо за би нэг сурсан чи ахаад ингээд сурна гэх мэтчлэр сонирхлынхоо дагуу хийсэн үйлдэлээр аргаж нь бас ингэж хөгжиж байгаа гэж би бас бодож байна. Ер нь нэгдүгээр ангид ороход бүх хүүхдүүд заавал хэрэгэлдэг сургалтын одоо хэрэглэгдэхүүний нэг байгаа. Тэгээ энэ хөгжмийн ач холбогдол бол хүүхдүүдэд сонирхолтой аргаар одоо боловсралд оролцуулах юм боломжтой хөгжим. Гарын 5 хурууг дугаарлаж агаад сурдаг учраас энэ гарын 5 хурууг одоо энэ хөгжмөдөр ингэж гүйлгэж тоглосноор тарих маш сайн хөгжинэ. 2018 оны 3 сард бид нар миний одоо төлөөлөгчийн хувьд хүсэл тавьсан. Тэгээд Монгол улсын хэмжээнд одоо 2 дахь одоо сумн дээрээ энэ пианика одоо гэдэг хөгжмийг одоо хичээл зааж байгаа юм байна. За манай энэ сумын хувьд бас онцлог аймгийн одоо нийт нутаг дэвсгэрийн хэмжээнд авч үзэх юм бол бас алслагдмал бас ийм сургууль байгаа. Тэгээ энэ хүүхдүүдийнхаа ялангуяа багангийн хүүхдүүдийн соёл урлаг энэ хөгжмийн асуудал дээр анхаарах үүднээс энэ багшийг уурж авчир хичээл заалгаж байна. Пианика хөгжим нь авч явахад авсаархан хүүхэд сонирхож тоглох замаар баруун зүүн тархиа зэрэг хөгжүүлж сурлагын ахиц гаргахад чухал ач холбогдолтой учраас Японы сургалтын програмд хэрэгэлдэг байна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч отхон жаргал нь Чулууц сумын ард иргэд эрүүл мэнд, боловсрол, соёл урлаг, бэлчээр, үндэсний аюулгүй байдлын тулгамдж байгаа асуудлыг байнга анхааралд авч ажил хэрэг болгосоор иржээ. Анхаарал хандуулж байгаад баярлалаа. Бүгд найрамдах харчилсан социалист Шри-Ланк улс болон Монгол улс хооронд дипломат харилцаа тогтоосны 56 жилийн ойр энэ онд тохиож байна. Ойн хүрээнд бүгд найрамдах харчилсан социалист Шри-Ланк улсын консулын газрыг нээлээ. Консулын газар нэгдснээр хамтын ажиллагаагаа улам өргөжүүлнэ гэж үзэж байна. Хоёр улсаа дипломат харилцаа тогтоогоод 56 жил болж байгаа ч хамтын ажиллагааны хувьд тааруу байсныг энэ үеэр хэлж байлаа. Харин Монгол улсад Шри-Ланк улсын консулын газар нэгдснээр хоёр орны хувьд олон боломжууд нэгдэж байгааг онцолж байна. Тухайлбал консулын газараар дамжуулан олон нийт Шри-Ланк улс болон Монгол улсын тухай мэдээллийг авах боломж бий болж байгааг хэллээ. Шри-Ланкийн өргөмжлөлт консул нэгдснээрээ нийгэм эдийн засгийн одоо харилцаанд бол нэлээд том өсрэлт алхам болно гэж бодож байгаа. Үзэсгэлэнтэй байгаль далайн эргээр нь бас одоо мэдэх одоо боломж олдож байгаамаа. Монгол улсад анх удаа Шри-Ланк улсын консулын газар нэгдэж байгаа нь хоёр орны хамтын ажиллагаа сайжрахын эхэллээ гэж би бодож байна. Хинч хамаагүй Шри-Ланк улсын консулын газарт ирээд тухайн улсын талаар мэдхийг хүссэн зүйлээ мэдэж авч болно. Үүнээс гадна хоёр орон хамтын ажиллагааг сайжруулахын тулд хэрхэн ажиллах боломж байгааг судлах зэрэг боломжууд нэгднэ гэж би харж байна. Консулын газараар дамжуулан шашин хоёр улсын зан заншил, соёл, эдийн засаг, худалдаа зэрэг асуудлаар эхний ээлжинд хамтран ажиллахаар болоод байна. Мөн Шри-Ланк улс өөрөө байгалийн өвөрмөц тогтцтой газар оршин тогтнодог. Энэ ч утгаараа аялал жуулчлалын чиглэлээр хамтын ажиллагаагаа илүү өргөжүүлэн ажиллана гэдгийг консулын газараас мэдээллээ. Улсын бүртгэлийн багц хууль эх сарын 1-ээс хэрэгжиж эхлэн хуулийг сурталчлах ажлын хүрээнд өнөөдөр сэтгүүлчдэд нэгдсэн мэдээллийг өглөө. Багц хууль хэрэгжиж эхэлснээр иргэдийн цагийг хэмнэж түргэн шуурхай чирэгдэлгүй болж байгаа юм а. Улсын бүртгэлийн газар нийтдээ 148 төрлийн үйлчилгээг иргэдэд үзүүлж байна. Иргэд улсын бүртгэлтэй холбоотой олон шүүмжлэл санал гомдол мэдүүлдэг байсан үе саяхан. Тэгвэл улсын бүртгэлийн багц хууль бий болсноор иргэдэд тулгардаг урт дараалал, хүнс уртал олон шат дамжлага байхгүй болсон гэж хэлж болох юм а.
Тухайлбал эхний ээлжид 10 төрлийн бүртгэлийн үйлчилгээг харьяалал харгалзахгүйгээр үйлчлүүлэх боломжтой болж байна. Дээрх үйлчилгээг заавал төрийн байгууллагуудад өөрийн биеэр очих шаардлагагүй болж гэр ажил дээрээс нь ч бүртгэлийн үйлчилгээг авч болно гэсэн үг ээ. Иргэний үнэмлэх. Хэрвээ иргэний үнэмлэх байхгүй бол манай бүртгэлийн аж байгууллага дээр очсон гарын хурууныхаа хээг дараад бүртгэлийн үйлчилгээг авах боломжтой болж байгаа. Хуучин иргэнээс та тийм гэрчилгээг авчир, иргэний үнэмлэхний гуулбараа авчир, орсон суугаа хаягийн тодорхойлолтоо авчир, гэрэлснийхээ гэрчлэгийг авчир гэдэг болсон бол бүртгэлийн байгууллага, цаашдаа төрийн байгууллага бол иргэнээс иргэний үнэмлэх юм уу, гарын хурууныхаа хээгээрээ өөрийнхөө мөн болохыг нотолсноор иргэнээс ямар нэгэн материал нэхгүйгээр бүртгэлийн үйлчилгээг үзүүлэх нөхцөл боломж нь бүрдэж өгч байгаа. Иргэдийн дийлэнх хувь нь үйлчлүүлдэг газар бол иргэний бүртгэл. Лавлгаа авах гадаад дотоод паспортын сонголт хийх шинээр захиалах тохиолдол хамгийн их байдаг. Одоо шинжилсэн хуулиар иргэн та харьяалал харгалзахгүй өөрт хамгийн ойр хороо дүүрэгт хандан асуудлаа шийдэх боломжтой боллоо. Иргэний улсын бүртгэлийн хуульд орсон гол өөрчлөлтийн талаар жишээ нь хэд хоёр гэрлэгч одоо гэрэлтэй бүртгүүлээд ирэхэд тэднээс гэрэлсэн эсэх лавлгаа авчир гэж өмнөх одоо хууль эрх зүгээр шаарддаг байсан бол өнөөдөр шаардахгүйгээр тухайн хүмүүсийн регистрийн дугаараар мэдээллийн санд байгаа гэрэлтэн бүртгэлгүй байна гэдэг нотлох баримтыг манай бүртгэгч өөрөө гаргаж баталгаажуулаад гэрэлт бүртгэж жишээ нь. Багц хуулиуд иргэдэд илүү амар хялбар байдлыг бий болгож өгсөн нь захин үйлчилгээ. Нэг үгээр хэлбэл иргэд өөрт хэрэгцээтэй лавлгаа мэдээллээ интернет ашиглан хаанаас л хаанаас авах юм. Тэгвэл захин үйлчилгээний аюулгүй байдлыг хэрхэн анхаарч байгааг бид тодорхойллоо. Зарчмын хувьд хамгийн том орсон асуудал яг энэ байгаа. Хуучин яаж явдаг байсан бэ гэхээр ерөнхийдөө журмаар асуудлыг зохицуулдаг. За байгууллагын дарга ч юм уу ямар нэгэн байдлаар бүтэц өөрчлөгдөхөөр журам дагаад өөрчлөгддөг. Нэг ийм зүйл харагдчихсан. Одоо бид нэр зайлшгүй журман дээр байх шаардлагатай байсан зүйлийг хуульчлаад өгсөн. Төрийн үйлчилгээний 65-аас 70% бүртгэлийн үйлчилгээ эзэлдэг байна. Үүнд иргэний хуулийн этгээдийн эд хөрөнгийн бүртгэл багтаж байгаа юм. Бүртгэл мэдээллийн зөрүү давхардал их байсан учраас бүртгэлийн хуулийг шинжилэн баталж хуулийн зөрчлийг арилгаж чадсан гэдгийг талууд үзэж байна. Ирэх сарын 1-ээс иргэн та улсын бүртгэлтэй холбоотой асуудлаа түргэн шийдэх боломж нэгдэж байгаа нь энэ юм а. Хуультай айл болохоор оруулж ирсэн. Хамгийн сүүлд гаргасан судалгаагаар 30 хүрэхгүй мазаалаа Монголд байгаа гэсэн судалгаа гарчээ. Тиймээс мазаалыг хамгаалах хэд хэдэн төслийг хэрэгжүүлэн ажиллаж байна. Үүнтэй холбоотойгоор Оросын холбооны улсын шинжлэх ухааны академи Монголын говьд ганцхан байдаг говь цөлийн бавга мазаалыг хамгаалах ажилд хамтрах саналыг манай улсад ирүүлжээ. Саналыг байгаль орчин аялал жуулчлалын яамд ирүүлсэн байна. Хэрвээ саналыг хүлээж авбал мазаалаа хамгаалах 3-5 жилийн хугацаатай төслийг хамтран хэрэгжүүлэх юм. Төслийн хүрээнд хийж хэрэгжүүлэх ажилд зарцуулах бүх зарлыг Оросын холбооны улсын тал хариуцах боломжтой хэмээн Оросын цахим хуудсанд мэдээлсэн байна. Монгол улс одоогоор бүгд найрамдах хятад улсын 1.7 сая Америк долларын буцалтгүй тусламжаар мазаалаа хамгаалах төсөл хэрэгжүүлж байна. Дараагийн мэдээ. Чех улсын хөгжлийн агентлаг байгаль орчин аялал жуулчлалын яам хамтран 2015-аас 2018 оны хооронд ойн төслийг хэрэгжүүлжээ. 3000-га талбай бүхий жишг болсон газарт ойн менежментийн төлөвлөгөөг бий болгох зорилготой төслийн хаалт өнөөдөр боллоо. Төслийн хүрээнд ойн үржүүлгийн газар байгуулах, ойн модыг нөхөн сэргээх зэрэг олон ажлууд хийгдсэн байна. 1,300,000 Америк долларын хөрөнгө оруулалттай Монгол орны ойн болон орон нутгийн ойн модны генийн сангийн хөгжил төсөл нь Дархан аймгийн Шарын голсом, Сэлэнг, Хөвсгөл аймагт хэрэгжсэн байна. Төслийн хүрээнд ойн менежмент бий болгож 3 төрлийн газарт ойжуулах ажлыг хийжээ. Тодорхойлбол ойн цорхой, хөрсний эвдрэлтэй болон мод тарьсан газар гэсэн нийт 20 га газарт ойжуулалтын ажлыг хийсэн байна. Монгол улсын ой, Унгар, Польш, Чех улсын ойг нийлүүлсэнтэй тэнцвүүц том хэмжээтэй. Тиймээс төслийн хүрээнд бүх ойг судлах боломж байхгүй. Гэхдээ ойн тогтвортой менежментийг бий болгох, нөхөн сэргээлтийг хэрхэн зөв хийх зэрэг үр дүнтэй ажлууд төслийн хүрээнд хийгдсэн юм а. Байгалийн одоо ашиглалтын тийм үүднээс доройтсон ойг одоо нөхөн сэргээх тийм тэр ажилтны эдгээр ургуулсан одоо тарьцуулсан ашиглах одоо тэр арга зүй механизмд бол ард иргэд оролцож суралцсан одоо даваа тал гэж харж байгаа. Төслийн үеэр Дархан аймгийн Шарын гол суманд олборлолт явуулж байгаа аж ахуй нэгжүүдэд хэрхэн нөхөн сэргээлт хийж байгаа асуудалд судалгаа хийсэн байна. Тусгай зөвшөөрөлтэй уул уурхайн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг байгууллагууд нөхөн сэргээлтийн ажлыг хийдэгч. Үүний дараа алтны нинжанар нөхөн сэргээлт хийсэн талбайд дахин алт олборлох явдал их гардаг. Үүнээс болж нөхөн сэргээлт үр дүнгүй болох тохиолдлууд их байгааг судлаачид энэ үеэр хэлж байлаа.
төслийн одоо эхний санаа. Аймаг орон нутгаас авсан мэдээгээр энэ онд хүн амын дотоодын хэрэгцээнд зориулж 15.1 сая толгоймол бэлтгэхээр болжээ. Энэ нь ядалгааны үеийн жингээр тооцвол 503 мянган тонн мах хэрэглэнэ гэсэн үг. Үүний дөнгөж 10 орчим хувийг л үйлдвэрийн аргаар бэлтгэж байгаа юм. Тиймээс гарал үүсэл нь баталгаажсан, үйлдвэрийн аргаар бэлтгэсэн, чанар стандартын шаардлага хангасан махан бүтээгдэхүүнээр хүн амаа хангах зорилгоор тодорхой арга хэмжээ авахар болжээ. Малын гаралтай түүхийд бүтээгдэхүүний МҮОНРТ-ийн сүлжээ мөшгөх тогтолцооны загвар арга хэмжээг 11-р сарын 1-ээс эхлэн 2 сарын хугацаанд хэрэгжүүлнэ. Загвар арга хэмжээний хүрээнд малын гоц салбар төвчингүй эрүүл үсээс мал эмнэлгийн үйлчилгээнд бүрэн хамрагдсан эмийн үлдэгдэлгүй мал махыг хүнсний хэрэгцээнд нийлүүлэх юм байна. Эрүүл эмийн үлдэгдэлгүй мал гэдгийг тодорхойлоод мал эмнэлгийн ерөнхий газар бол тодорхойлоод цаашаага малчтын хоршоогоороо дамжуулан одоо стандарт шаардлага хангасан махны үйлдвэрүүдэд нийлүүлтийг. За стандарт шаардлага хангасан махны үйлдвэрүүд маань одоо стандарт шаардлага мөн хангасан супермаркетууд, за төрийн байгууллага буюу сургууль, цэцэрлэг ийм хүнсэнд одоо махан бүтээгдэхүүнийг нийлүүлэх юм болцоотой болж. Загвар арга хэмжээний хүрээнд нядалгааны үеийн болон нядалгааны дараах гэмтэлгүй арьс ширийг үндэсний боловсруулах үйлдвэрт нийлүүлэх ажлыг мөн зохион байгуулна. Арьс ширний түүхийдэд амьдын үеийн, нядалгааны үеийн, нядалгааны дараах үеийн гэмтэл зохилон тохиолддог. За энэ жилээс ариутгал, халдваргүйжилт, малын угаалга, боловсруулалт, туулгалт, дархлаажуулалт зэрэг мал эмнэлгийн уламжлалт үйлчлэгийг сэргээж эхэлсэн нь амьдын үеийн гэмтэл багасах нөхцөл болсон байна. Түүнчлэн мал төхөөрөх үйлдвэрүүдэд арьсыг технологийн дагуу өвчих, чанарын хамгаалалт хийх буюу арьсыг хатаах, хөлдөөх, давслах аргыг зааснаар нядалгааны үеийн болон нядалгааны дараах арьсны гэмтэл буурч түүхийдийн үнц нь өснө гэж үзэж байна. Иргэн мөшгөх тогтолцоотой холбоотой гарал үүсэл тодорхой ингэж малаа бэлтгэж эхэлж байгаа нь бол одоо бас ганцхан махнаас гадна малаас гарч байгаа арьс шир ноос нь бол бусад түүхийд дээрс нь бас хамааралтай систем эхлэх гэж байна. Ингээд үзэхээр бол одоо Киза хаан, Кин хаан яаж бэлтгэгдсэн арьс ширийн түүхийдүүд нь бас тодорхойлоод ирнэ. Малын гаралтай түүхийд бүтээгдэхүүний МҮОНРТ-ийн сүлжээ мөшгөх тогтолцооны загвар арга хэмжээнд мал төхөөрөх, мах боловсруулах үйлдвэр, махан бүтээгдэхүүн борлуулдаг дэлгүүр, супермаркет, цэцэрлэг, сургууль зэрэг аж ахуй нэгж байгууллагуудыг хамруулна. За хугацааны хувьд болохоор 11 сарын 1-ээс Сумдын сургуулийн ариун цэвэр эрүүл ахуйн нөхцөлийг сайжруулах төсөл 2014 оноос хэрэгжиж байна. Мобиком корпорацаас санаачлан хэрэгжүүлж байгаа төслийн хүрээнд энэ удаад Төв аймгийн Жаргалан сумын сургуулийг орчин үеийн ариун цэврийн байгууламжтай болголоо. Ингэснээр хүүхэд багчууд эрүүл ахуйн шаардлага хангасан орчин нөхцөлд хичээллэх боломж бүрдэж байна. Өнгөрсөн ям гарагт төслийн багийнхан Төв аймгийн Жаргалан сумын сургуульд эрүүл ахуйн шаардлага бүрэн хангасан байнгын халуун хүйтэн ус, усан татваргатай боловсон ариун цэврийн суултуур бүхий байгууламжийг албан ёсоор хүлээлгэн өгчээ. Энэ жил 22 сумд сумдын сургуулийн ариун цэвэр эрүүл ахуйн нөхцөлийг сайжруулах төслийг хэрэгжүүлээд байгаа юм. Энэхүү байгууламж маань маш өндөр ач холбогдолтой хотод хүүхдүүд маань бүгдээрээ одоо ариун цэврийн шаардлага хангасан 0-д одоо бие засч гараа угааж одоо ариун цэврийг хангадаг бол хөдөө орон нутагт бол энэхүү байдал маань бас хүнд хэцүү асуудал байдаг. Тэгээд бид нар бас нийт одоо Монгол улсын сумдын 4/1 нь буюу 80 сумдад энэхүү одоо байгууламжийг барьж байгуулсандаа маш их баяртай байгаа. Төсөл эхэлснээс хойш өнөө хүртэл 80 сумын 54 мянган хүүхэд багчууд эрүүл ахуйн шаардлага хангасан ариун цэврийн байгууламж ашиглах боломжтой болсон байна. Мобиком корпорац цаашдаа нийгмийн хариуцлагынхаа үндсэн чиглэл болох хүүхэд хамгаалал, хүүхдийн аюулгүй орчинд сурч боловсрох таатай орчин нөхцөлийг бүрдүүлэхэд чиглэсэн төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх юм байна. Хөтөлбөр олон улсын үйл амьдралын мэдээллээр үргэлжилж байна. Орой мэнд төргийн үзэгчдээ та бүхэндээ өнөөдөр дэлхийд дахинд болон олон улсад өрнсөн үйл явдал мэдээлэлээс хүргэе. Германы канцлер Ангела Меркель Христийн ардсан холбоо намын даргаас татгалзахад бэлэн байгаагийн дээр ирэх 12 дугаар сард болох Христийн ардсан холбоо намын даргын сонгуульд нэрээ дэвшүүлэхгүй гэдгийг илэрхийллээ. Гэхдээ тэрээр холбооны канцлерийн албан тушаалд хэвээр үлдэх хүсэлтэй байгаагаа тэмдэглэсэн байна. Меркель энэ шийдвэрээ холбооны Гессен мужид Христийн ардсан холбоо нам саналаа алдсны дараа хуралдсан намын удирдах зөвлөлийн хурал дээр мэдгдсэн байгаамаа. Христийн ардсан холбоо намын удирдлагыг сонгох бүх гишүүдийн их хурал ирэх 12 дугаар сарын ихээр болно. За үүний өмнө Меркель засгийн газрын тэргүүний алба намын даргын албатай шууд холбоотой гэж нэг бус удаа мэдгэж байсан. За мөн тэрээр өмнө нь ирэх 12 дугаар сард болох намын их хурлаар өөрийнхөө нэрийг намын даргаад дахин дэвшүүлнэ гэж мэдгэж байсан юм аа.
Гэвч одоо энэ ГЭС-н холбооны мужид болсон орон нутгийн сонгуульд Христийн Ардсан холбоо нам маш муу оролцож дөнгөж 27% санал авсан. Өмнөх 2013 онд болсон сонгуулиар авсан саналаас даруй бараг 10%-аар бага байгаа юм. Христийн Ардсан холбоо намтай эрх барих хэвсэлд ордог Германы социал-демократ намч гэсэн энэ ГЭС-н мужийн сонгуульд саналаа алдсан. 19.8% санал авсан. 5 жилийн өмнөхөөс 10.9%-аар бага тооны санал авсан. За тэгвэл ногоо нам ГЭС-н мужид 19.8%, Германы төлөөх хувилбар нам 13.1%, за чөлөө дарчсан нам 7.5%, зүүнний нам 6.3% санал аваад байгаамаа. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп эх сарын 6-нд болох завсрын сонгуулийн өмнө бүгд найрамдах намаас нэр дэвшигчдийг дэмжих үүднээс нэмж 11 цуглаан хийхээр төлөвлөж байна. За Трамп маргааш Флорида мужид, 11 дугаар сарын 11-нд Миссурид, 2-нд Баруун Виржин болон Индиана мужид, 3-нд Монтана болон дахиад Флорида мужид, 4-нд Жоржиа болон Теннесси мужид. За эцэст нь энэ сарын 5-нд Огайо, Индиана, дахиад Миссури мужид цуглаан хийх нэ. Трампын очихоор төлөвсөн эдгээр мужуудад Сенатын сонгуулийн төлөө шаргуу өсөлтөн өрнөж байгаа юм. За жишээлбэл Флорида мужид ардсан намын гишүүн Сенатч сансрын нисэгч асан Билл Нельсонтой бүгд найрамдах намын гишүүн Рик Скотт өрсөлдөж байгаа бөгөөд за эндээс Нельсон сонгогдох магадлал өндөр байгаа юм байна. За Миссурид л ихэд ардсан намын гишүүн Сенатч Клэр Маккалскил одоо мужийн ерөнхий прокурор Жош Хоулитай өрсөлдөж байна. За энд хоёр нэр дэвшигчдийн сонгогдох магадлал ижил тэнцүү байгаа юм. За Трампын нэр хүнд сонгуулийн явцад шууд утгаар нөлөөлж болох газрууд бас байна. За тухайлбал Баруун Виржин мужид ардсан намын нэр дэвшигч Жо Манчин өрсөлдөгчөөсөө түрүүнд явж байгаач бол Трампын өөрийн нэр хүндтэй тулгуурлан бүгд найрамдах намаас нэр дэвшигч Патрик Моррис дэмжлэг үзүүлэхээр энд төлөвлөж байгаа юм. За Трамп 2016 оны ерөнхийлөгчийн сонгуулиар Баруун Виржин мужид Хиллари Клинтоныг 38% саналын давуугаар ялж байсан. За ийм учраас Трамп Виржиниа мужид өөрийнхөө нэр хүндийг ашиглана гэдгээр төлөвлөж байна. Америк нэгдсэн улсад эх сарын 6-нд сонгуул болно. За энэ сонгуулийг завсрын гэж нэрлэдэг. За яагаад ийхүү нэрлсэн бэ гэвэл засгийн эрх барьж байгаа ерөнхийлөгчийн бүрэн эрхийн хугацаа яг дундаа одоо талдаа орсон үед болдгийн хувьд энэ сонгуулийг завсрын гэж нэрлээд байгаамаа. За энэ сонгуулиар төлөөлөгчдийн танхимын бүх 435 депутатыг, за Сенатын танхимын 100 сенатчийн 35-ыг нь, дээрэс нь 39 муж газар нутгийн захирагчийг сонгоно. За Сенатад бүгд найрамдагчид өрсөлдөгчөөс нэг саналаар давуу, иймээс тэд хяналтаа алдахгүй төлөө одоо болж өгвөл саналаа нэмхийн төлөө тэмцэж байгаамаа. Уулзалтад оролцогчид тээврийн шинэ маршрут нээх, биологийн олон төрлийг хэвээр хадгалан үлдээх, шинжлэх ухаан, соёл урлаг, биеийн намир, боловсрол болон аялал жуулчлалын салбарт олон улсын солилцоог хөхүүлэн дэмжих тал дээр ажиллахаар зорж байна. За зүүн хойд Азийн засаг захиргаа хоорондын олон улсын солилцоо хамтын ажиллагаанд чиглэсэн дараагийн 24 дахь удаагийн уулзалт Монгол улсад болох юм байна. 23 дахь удаагийн уулзалт Оросын улбаны улсын Владивосток хотод болж байгаа бөгөөд оролцогчид хамтарсан мэдээлэлд гарын үсэг зурлаа. Зүүн хойд Азийн орнуудын засаг захиргааны олон улсын солилцоо хамтын ажиллагааны асуудлаарх дараагийн уулзалтыг Монгол улсын Төв аймагт зохион байгуулахаар болсон тухай хамтарсан мэдээлэлд дурдсан байна. За талууд одоо байгаа тээврийн маршрутыг хөгжүүлэх, за шинэ маршрут нээх, биологийн олон төрлийг хадгалан үлдээх, шинжлэх ухаан, соёл урлаг, боловсрол, биеийн дамир, аялал жуулчлалын салбарыг хөхүүлэн дэмжих үйл хэрэгт хамтын ажиллагаа хөгжүүлэхэд хүч чармайл тавина гэдгээ илэрхийллээ. За хамтарсан мэдээлэлд ороо Примор мужийн дэд захирагч Константин Богданенко, Монголын Төв аймгийн засаг дарга Батжаргалын Жигжид, Хятадын Жилийн мужийн захирагч Цин Чүнхай, за Японы Тоттори мужийн дэд захирагч Ногава Сатошинаар гарын үсэг зурсан байна. За 23 дахь удаагийн уулзалт Владивосток хотноо энэ сарын 29-ноос 31-ний хооронд болж байгаа. За үүнд Орос, Хятад, Япон, Өмнөд Солонгос болон Монголын төлөөлөгчид, эдийн засгийн хувьд нэлээд хөгжсөн гэж хэлж болох мужийн удирдагчид бизнесийн төлөөлөл оролцож байгаамаа.
За энэ уулзалт үндсэндээ туршлага солилцоход чиглэсэн уулзалт юм. За уулзалтыг анх 1994 онд бүс нутгийн эдийн засгийг хөгжүүлэх, харилцан ойлголцлыг гүнзгийрүүлэх, хөрш мужууд хооронд харилцаа холбоог бэхжүүлэх зорилготойгоор зохион байгуулж байсан байна. Америкийн эрх баригчид Мексиктэй залгаа ил рүү 5,000 цэрэг илгээхээр төлөвлөж байгаа тухай Wall Street Journal сэтгүүл мэдээлж байна. За цэргийнхнийг хилийн шалган нэвтрүүлэх цэг байрладаг мужуудад, за тухайлах юм бол Техас мужид 1800, Аризон мужид 1700, Калифорни мужид 1500 цэрэг байрлуулахаар болж байгаа юм байна. За энд яг байлдааны салбарын цэрэг гэхээс илүү цэргийн цагдаа, Америкийн тэнгисийн явган цэргийн албаа хаагчид яригдж байгаа юм. За цэргийнхэн Америкийн хилийн албаныханд түр оромж байгуулах, эмнэлгийн тусламж үзүүлэх зэрэгт нь дэмжлэг үзүүлэх бөгөөд тэд хил орчимд ирэх 12 дугаар сарын дунд үе хүртэл байрлах бололтой юм а. Америк нэгдсэн улсын Мексиктэй залгаа хил орчимд үндэсний гвардийн 2000 гаруй алба хаагч байрлаж байгаа ч Америк нэгдсэн улсыг чиглэн ирж байгаа дөрвөгчдийн урсгалыг тогтоон барихад эдгээр нь хангалтгүй гэж эрх баригчид үзсэн бололтой юм. За ерөнхийлөгч Дональд Трамп энэ сарын 18-нд хийсэн мэдэгдэлдээ хэрвээ Мексикийн эрх баригчид Америкийг чиглэн тус усаар дамжин ирж байгаа Латин Америкийн дөрвөгчдийн урсгалыг тогтоож дийлэхгүй бол цэргийнхэнд хандаж урд хэлийг хаана гэсэн юм а. За мөн тэрээр 2016 онд сонгуулийн кампани үеэр өөрийгөө дэмжигчдэд цагаачлалын хатуу бодлого явуулж хилийн хяналтыг чангатахаар амлаж байсан юм а. Хоёр солонгосыг төмөр замаар холбосноор Владивостокоос сүүл хүртэл анхны галт тэргийг 3-4 жилийн дараа хөдөлгөнө гэж өмнө солонгос улс үзэж байгаа юм байна. Хамтарсан төмөр замын хувьд ярихад бид саяхнаас барилгын ажлыг эхлүүлсэн эхний ээлжин төмөр зам хоёр солонгосыг залгадаг цэрэггүй бүсэд тавигдана. За 3-4 жилийн дараа бид энэ том төслийг бүрэн дуусгана гэдэгт найдаж байгаа. 3-4 жилийн дараа Владивосток хотыг сүүлээр дамжин Солонгосын хойгийн өмнөд үзүүр болох Пусан хоттой холбох анхны галтрыг явуулж болно гэдгийг өмнөд Солонгосын тал хэлж байгаамаа. За үүний өмнө умард болон өмнөд Солонгосын эрх баригчид 11 дугаар сарын сүүлээр эсвэл 12 дугаар сарын эхээр хоёр Солонгосыг төмөр замаар холбох умардын төмөр замын байдлыг судлах, үнэлгээ өгөх ажлыг эхлүүлэхээр зохирсон. За энэ сарын сүүлээр цэрэггүй бүсийн баруун хэсгийн 11 дугаар сарын эхээр зүүн хэсгийн төмөр замын байдалд үнэлгээ өгөх ажил эхлэх юм байна. За та бүхэндээ өнөөдөр дэлхийн дахинд болон олон улсад өрнөсөн анхаарал татсан үйл явдал мэдээлэлээс тоомлон хүргэлээ. Одоо үргэлжлүүлээд спортын мэдээ хүлээн авцгаана уу. Баярлалаа. Үзэгч та бүхэнд спортын мэдээ танилцуулъя. Спортын мэдээний эхэнд өнөөдөр манай эх оронд болсон уралдаан тэмцээний мэдээлэлээс хүргэе. Нийслэл хот байгуулагдсны 379 жилийн он хүрээнд Улаанбаатар хотын захирагчийн нэрэмжид эхнүүдэл өсвөрийн шатарчдын багийн аврах шалруудах тэмцээн өнөөдөр зохион байгуулагдлаа. Энэхүү тэмцээнд 400 гаруй шатарчин оролцсон байна. Улаанбаатар хотын захирагчийн нэрэмжит эхнүүдэл тэмцээн энэ онд 7 дахь удаага зохион байгуулагдлаа. Тэмцээнийг нийслэлийн засаг даргын тамгын газар, нийслэлийн боловсролын газар, Монголын шитрийн холбоо хамтран зохион байгуулсан бол 17 сургуулийн 400 гаруй сурагчид оюун ухаанаас орилоо. Хэдхэн хоногийн дараа Испани Сантьяго хотод дэлхийн өсвөрийн шатарчдын аврах сар тэмцээн эхлэж байна. Энд оролцож байгаа хүүхдүүд бол энд бүгд оролцож байна. Тийм учраас энэ тэмцээн бол маш онцлогтой. Ийм чансаатай ийм тэмцээн болж байна. Энэ тэмцээнд одоо зохион байгуулж байгаа нийслэлийн засаг дарга, нийслэлийн шатрын холбооныхондоо, шатрын холбооны өмнөөс, нийт сурагчдынхаа өмнөөс баяр хүргье. Зүүн авраг, усын авраг, миний шатрын тэмцээн, цагаан бэрс гэх зөндөө тэмцээнд орчихсон. Ямар амьсгал гаргаж байна? Би зүүн авраг болсон, усын авраг болсон. Тэгээд би ирээд байрын бас 3 дугаар ангид орсон. Улаанбаатар хотын захирагчийн нэрэмжит багийн аврах шалгаруулах өсвөрийн шатарчдын тэмцээнд баг тусвар 1-ээс 12 гишүүнтэй швейцар системээр 6 өрөг тоглож шилдэгүүдэд тодорхойлсон юм. Монголын эмэгтэй тамирчид жудо самбохийн төрлөөр хичээлж эхэлснээ түүхэд 30 жилийн энэ онд тохиож байгаа юм а. Түүхэд 30 жилийн хүрээнд зохион байгуулсан Боржин Кап 2018 жудогийн өсвөр үе залуучуудын олон хотын тэмцээн өнөөдөр өндөрлөж шилдэгүүдэд тодрууллаа.
Одоогоос 30 жилийн өмнө 1988 онд Монгол улсын гавьяа дасгалжуулагч алдарт багш Чойсүрэнгийн Машбат Монгол улсад анхны эмэгтэй жудо самбо бүхэн шигшээвагийг байгуулж Монголын эмэгтэйчүүд их спортоор хичээлж эхэлсэн дүүхтэй. Машбат багшийн унган шавнар ердөө 2 жилийн дараа 1990 онд Москвад болсон самбо бүхэн 14 дахь удаагийн дэлхийн аварга шалгуулах тэмцээнд Монгол улсын гавьяа тамирчин самбо бүхэн анхны эмэгтэй дэлхийн аварга Бадамсүрэн тэргүүтээ 10 тамирчин оролцож 1 алт 4 мөнгө 5 хүрэлт медаль хүртэж өнөөгийн их амжилтын гарааг эхлүүлж байжээ. Би 1988 оноос эхлэн энэ самжуудаа бүхөр хичээлсэн. Нийт одоо 30 жил болж байна. Анхдагч гэж хийж болно л доо. Миний амжилттай болохоор усын аварга болон дэлхийн аварга, самын дэлхийн аваргаас хүрэл медаль, хамгийн сүүлд одоо мастеруудын дэлхийн аваргаас хошин алтан медаль. Дараа нь дахиад дэлхийн аваргаас мөнгөн медаль хүртжээ. Ийм сайхан өнөөдөр ийм сайхан тэмцээн зохиогдож байгаа. Нийт жудогийн хамт олондоо нийт анхдагчтай баярын мэнд хүргье. Боржин кап тэмцээний эхний өдөр өсвөрийн тэмцээн болж аваргуудаа тодрууллаа. Охидын 32 кг-ийн жинд Манлай клубын тамирчин Инхчмэг, 36 кг-ийн жинд Тэмүүжин клубын тамирчин Ануудар, 40 кг-ийн жинд Өмнөгов аймгийн бүх тэгш жаргал, 44 кг-ийн жинд Алдрын спорт хорооны бүх Бэлэг Заяа, 50 кг-ийн жинд Сүхбаатар аймгийн Сүхочир, 55 кг-ийн жинд Хинтээ аймгийн Хүрлбаатар, 60 кг-ийн жинд спортын төв сургуулийн бүх Булган тамир, 66 кг-ийн жинд мөн спортын төв сургуулийн бүх Сэргэлэн нар тус төрүүлж Боржин кап 2018 тэмцээний аваргууд боллоо. Өнөөдөр Боржин кап 2018 тэмцээн залуучуудын ангилалд үргэлжилж 14 жинд аваргууд тодорсон байна. Будапешт 2018 бүхэн жилийн төрөлдааны насан туршидын дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс манай улсын тамирчид 3 медаль хүртсэн билээ. Будапештийн дивизионээс мөнгөн медаль хүртсэн Монгол улсын гавьяа тамирчин Насан Бурмаа, олон улсын хэмжээний мастер Шовдор, олон улсын хэмжээний мастер Төвшин Тулганар үндэсний биеийн тамирын дээд сургуулийн төгсөгчд юм а. Эдгээр тамирчид өнөөдөр төгссөн сургууль болох үндэсний биеийн тамирын дээд сургуультай зочилсан байна. 1991 оноос Монгол улсын биеийн тамир спортын салбарт үндэсний биеийн тамирын дээд сургууль үйл ажиллагаагаа явуулж 4000 гаруй болсон хүчин бэлтгэн гаргажээ. Тус сургуулиас Монгол улсын хөтөлбөрийн баатар 1 гавьяа тамирчин дасгалжуулагч 13 төрөн гарсан байдаг. Хэдхэн хоногийн өмнө Унгар улсад болсон чөлөөтөхийн дэлхийн аварга шалгаруулалт тэмцээнээс мөнгөн медаль хүртсэн Монгол улсын гавьяа тамирчин Насан Бурмаа, хүрэл медаль хүртсэн олон улсын хэмжээний мастер Шовдор нар 2015 онд дэлхийн аваргын хүрэл медальт олон улсын хэмжээний мастер Төвшин Тулга 2014 онд үндэсний биеийн тамирын дээд сургуулийг төгсөн арчээ. Дэлхийн аварга хэмжээнд оролцоод их орон ирээд 3-4 хоног байж байна. Тэгээд өнөөдөр манай би 2014 онд үндэсний биеийн тамирын дээд сургуулийг төгссөн. Тэгээд өнөөдөр манай бас сургуулийн бас захирал болон баг хамт олон сургуулийн манд хамт олон бас дүүнер маань хүлээж авч уулзж байна. Тэгээд сэтгэл ба шөндөр байна. Мөн Буэнос Айрес 2018 залуучуудын олимпийн 3 дугаар наадмаас жудогийн төрөлд мөнгөн медаль хүртсэн Тэмүүжин Сусар ором хэдхэн хоногийн өмнө болсон самбо бүхэн залуучуудын дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс алтан медаль хүртсэн Инхчмэг, мөнгөн медаль хүртсэн Сарвал, хүрэл медаль хүртсэн Ёлк, Адиасүр нар үндэсний биеийн тамирын дээд сургуулийн оюутан юм а. Сүүлийн жилүүдэд үндэсний биеийн тамирын дээд сургуулиас чөлөөтөхийн олон шилдэг тамирч төрөн гараад байна. Австрали улсын иргэн чөлөөтөхийн дасгалжуулагч Ричард Вейс 2004-өөс 2008 онд чөлөөтөхийн дасгалжуулагчаар ажиллаж байсан бол 10 жилийн дараа дахин үндэсний биеийн тамирын дээд сургуульд багшиж эхэллээ. Сайн байцгаана уу монголчуудаа. Намайг Ричард Вейс гэдэг. Би өмнө нь Монгол улсад ирж байсан. Үндэсний биеийн тамирын дээд сургуультай хамтран ажиллаж, чөлөөт бөхөөс сурсан бүхэл зүйлээ оюутан залуust зааж байсан. 1996 оны Атлантын олимп 3 дэлхийн аваргад би барилдж байсан. Өнөөдөр би залуучуудад дивжин дээрх тесрэлтийн хүчний тухай хичээл зааж байна. Энэ хүний одоо бэлтгэлийн заах арга бас бидэнд бол маш хэрэгтэй байгаа юм. Монгол улсын баг тамирчид дивжин дээрх бэлтгэл одоо дивжин дээр зөвхөн одоо дасгалжуулагчдын тактикийн заагаа явж идэг. Тэгэхээр дивжин дээр нь одоо биеийн хөвшин тусгай бэлтгэл тусна өгдөг. Тэр тусмаа ядангуй тесрэл хүчний бэлтгэлийг бол маш сайн өгдөг учраас бол одоо энэ бол Монголын баг тамирчид хамгийн хэрэгтэй бэлтгэлийн нэг байгаамаа. Энэ оны байдлаар үндэсний биеийн тамирын дээд сургуульд 800 орчим оюутан залуучууд суралцж байна. Монголын автоспортын анхны олон улсын хэмжээний мастеруудын нэг урт насан агсны нэрэмжит Цагийн Бөмбөгийн мөнгөн шонхор кап тэмцээн Дорногов аймгийн замын үзүмд зохион байгуулагдаж өндөрлөлөө. Энэхүү тэмцээнд Цагийн Бөмбөгийн олон улсын хэмжээний мастер Билгүүн Санчир нарын зэрэг олон шилдэг тамирчид оролцсон байна. Автомото спортын үйл ажиллагаа явуулдаг мөнгөн шохор клубын тамирчдын санаачлагаар Цагийн Бөмбөгийн тэмцээнийг энэ сарын 26-наас 28-ны өдрүүдэд зохион байгууллаа.
Олон улсын хэмжээний мастер урт насан агс нь зөвхөн автоспортоор хичээллэхээс гадна сагсан бөмбөгийн талбайд олон сайхан тоглолтуудыг үзүүлдэг шилдэг сагсан бөмбөгч байсныг манай спорт сонирхчид сайн мэднэ. Тэмцээний нээлтийн үйл ажиллагаанд түүний ээж, дүү, гэр бүл болон найз нарын төлөөлөл хүрэлцэн ирж хүндэтгэл үзүүлжээ. Нэг жилд 8 мөнгө медаль авсан байдгийн. Тэгээ миний хүүг мөнгөн уртаа гэд нэрлсэн. Тийм ч учраас одоо орон нутагтаа болоод эх орондоо өнөөдөр ихтэл миний хүүг дурсан санд ийм сайхан тэмцээн зохион байгуулж байгаад би маш их баярлаж байна. Баг тус бүрт лигийн 2 тамирчин байсан бөгөөд 16 багийн 100 гаруй тамирчид өрсөлдсөн тус тэмцээнд дээд лигийн тамирчид болох олон улсын хэмжээний мастер Санчер Билгүүн, 3 эсрэг 3 үндэсний шигшээ багийн тамирчид болох Отхон Жаргал, Наранбаатар Дүлгөөн, Алтан Соёмб, Хөдрбат гэсэн мастерууд оролцсноос гадна замын ут хотноо үйл ажиллагаа явуулдаг бүх албан байгууллага оролцсон юм а. Цаашдаа тус тэмцээнийг жил бүрийн 10 дугаар сарын сүүлийн 7 хоногт зохион байгуулахаар товлсон байна. Тэмцээний тэргүүн байрыг Санчер Билгүүн нарын тамирчдаас бүрдсэн Дорногой аймгийн цагдаагийн газар, дэд байрыг Төмөр замын депо, 3 дугаар байрыг спортын мастер Дүлгөөн, спортын мастер Отгонбаатар, Наранбаатар зэрэг 3 эсрэг 3 тамирчдаас бүрдсэн Дорногой аймгийн замын үд гайлын газар тус эзэлсэн байна. Үргэлжлүүлэн үзэгч та бүхэндээ өнөөдөр дэлхийн спортын ертөнцид өрнсөн томоохон уралдаан тэмцээний мэдээлэлээс хүргэе. Хойд Америкийн үндэсний сагсан бөмбөгийн холбооны улирлын тойргийн тоглолтууд үргэлжилсээр байна. LeBron James тэргүүтээ Los Angeles Lakers өнөөдөр Minnesota-гийн талбайд зочлон тоглосон байна. Өрнөд бүсийн шилдэг 2 багийн шинэ улирлын анхны учраа Minnesota хотын Target Center-т боллоо. Хаан Джеймс анхудаага Los Angeles Lakers-ийн өмсгөлтэйгээр энэ ордонд зочлон ирсэн ч талбай эзэд түүнийг тийм ч таатаа өгтөж авсангүй. Timberwolves-ийн төвийн тоглогч Карл Энтони Таунс хүчтэй хаалт хийж хөгжөөнд дэмжигчдээ баярлууллаа. Кат өнөөдөр нийтдээ 4 удаа хаалт хийж Lakers-ийн эсрэг сайн хамгаалттай тоглолтыг үзүүлсэн юм а. Гэхдээ тоглолтын эхний агаас 66-64 ярцаатай зочин багийн тэргүүлээр өндөрлсөн байна. Төвийн тоглогч Javel McGee 13 оноо авсан бол LeBron James 8 оновчтой дамжуултыг өгсөн юм а. Харин талбай эстээс Jimmy Butler 32 оноо авсны 18 нь холын зан шийдэлээр авсан оноонууд байлаа. 6 удаа 3 онооны шийдэлт амжилттай болгосон Батлер тоглолтын төгсгөлд маш чухал шийдэлтээр онооны харьцааг 102-99 болгож багтаа тэргүүлэх боломж авчирсан юм а. Улмаар 124-120 харьцаатай Minnesota Timberwolves энэ тоглолтод хожиж улирлын 3 дахь ялтаа авлаа. Харин Lakers-ийн асуудал нэмэгцээр 2 дараалан хожигдсон тэд улирлыг 2 хожил 5 хожигдолтойгоор үргэлжлүүлж байгаа юм а. Los Angeles Lakers пүрэв гарагт Dallas Mavericks-ийг талбайдаа хүлээн авна. Үзэгчид та бүхэнд мегмар гарагийн спортын мэдээ хүргэлээ. Хамт байсан үзэгчдэд баярлалаа. Одоо та бүхэнд цаг агаарын мэдээнд анхаарлаа хандуулна уу? Үлгэж шөндөө 3 хэм хүйтэн өдөртөө 6 хэм дулаан. Улаангомд шөндөө 6 хэм хүйтэн өдөртөө 8 хэм дулаан. Ховдод шөндөө 4 хэм хүйтэн өдөртөө 12 хэм дулаан. Алтайд шөндөө 4 хэм хүйтэн өдөртөө 8 хэм дулаан. Улаастайд шөндөө 8 хэм хүйтэн өдөртөө 6 хэм дулаан байна. Тосон цэнгэлд шөндөө 8 хэм хүйтэн өдөртөө 6 хэм дулаан. Баян хонгортой шөндөө 6 хэм хүйтэн өдөртөө 10 хэм дулаан. Мөрөнд шөндөө 6 хэм хүйтэн өдөртөө 6 хэм дулаан. Хатгал шөндөө 9 хэм хүйтэн өдөртөө 3 хэм дулаан. Цэцэрлэгт шөндөө 3 хэм хүйтэн өдөртөө 12 хэм дулаан. Хар хоринд шөндөө 3 хэм хүйтэн өдөртөө 11 хэм дулаан байна. Арвай хээрт шөндөө 3 хэм хүйтэн өдөртөө 11 хэм дулаан. Булган шөндөө 7 хэм хүйтэн өдөртөө 12 хэм дулаан. Дархан хотод шөндөө 4 хэм хүйтэн өдөртөө 11 хэм дулаан байна. Эрдэнэтэд шөндөө 3 хэм хүйтэн өдөртөө 11 хэм дулаан. Чойрт шөндөө 6 хэм хүйтэн өдөртөө 10 хэм дулаан. Сүхбаатарт шөндөө 5 хэм хүйтэн өдөртөө 10 хэм дулаан байна. Зүүн хараад шөндөө 6 хэм хүйтэн өдөртөө 11 хэм дулаан. Зүүн модод шөндөө 5 хэм хүйтэн өдөртөө 8 хэм дулаан. Багнуурт шөндөө 7 хэм хүйтэн өдөртөө 9 хэм дулаан. Чингис хотод шөндөө 9 хэм хүйтэн өдөртөө 10 хэм дулаан. Баруун уртад шөндөө 6 хэм хүйтэн өдөртөө 7 хэм дулаан. Чойсонд шөндөө 7 хэм хүйтэн өдөртөө 6 хэм дулаан. Мандал говьд шөндөө 5 хэм хүйтэн өдөртөө 10 хэм дулаан. Далан задгадад шөндөө 4 хэм хүйтэн өдөртөө 14 хэм дулаан. Хам богдод шөндөө тэг хэм орчим өдөртөө 12 хэм дулаан. Сайн шандад шөндөө 4 хэм хүйтэн өдөртөө 12 хэм дулаан байна. Замын үдэд шөндөө 5 хэм хүйтэн өдөртөө 11 хэм дулаан байна. Нийслэл Улаанбаатар хотод шөндөө 4 хэм хүйтэн өдөртөө 11 хэм дулаан байна.
Бид та бүхэнд цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн мягмар гарагийн дугаарыг үзүүллээ. Манай хөтөлбөрийг сонгон үзэгчдтэй баярлалаа. Та бүхэн сайхан амраарай.